За юу яцхан ингээд тамийн галтгаа байсан одоо юу юм те намаг балчирны галтгаа болсон байсан нэг аим улам л гүн рүү нэг сонио ногоорсон усан дээр л яваад байна. Тэгээд энэ тоглоом маань улам хизүү тэгээд хизүү ирнэ улам гоё болоод байгаа. Тэгээд та нар ч гэсэн таалагдчихж байгаа бах. Тэгээд бичлэг эхлээс өмнө subscribe хийж амжаагүй хүмүүс үйл яг одоо subscribe хийгээрэй. Тэгэхгүй бол энэ бичлэгийг үзчих болохгүй шүү. Яа за утлаарс. За эхлэе. Нөө map нь юу вэ? 520-оор 3 од юм байна. За би шарах юмс. Оо би шарах. За юу юм бэ? Бургер. Махаг. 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 Систем бургер. Систем бургер. Чирчээд өгөр. Оо. Яа. Энэ орсти зам дээр өөртөө явд юм байна. Юма тавьд юм байна. Өөртөө аваад явд юм байна. Аа. Гэхдээ ингэж өгчүүл айгүй аюулгүй юм шүү. Тим юм уу? Орсти замаараа явах юм шиг зүгээр. Ингээ өгчүүл яад гээ. Оба. Юу? Хоёр бислэг билээ. Юу? Аа би тавд ингээ өгөөд яваад бай. За. За аарэ, аарэ, аарэ. Тэр нэг бүр ээ хүүхди. Манайх шараад. Оо, ий солигдсон шүү. Солигдчихлаа шүү. Байцаа ирчих. Аа, байцаа ирчих. Тэрийг аваарай. Таванашаа. Нэг таванашаа. Мах дахиад нэг мах. Мах. Мэ. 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 За баярлалаа. Тэр сэрэг аваарай. Аа, за за за. Манай хэрч юу гэсэн. Унсаар л. Эхний хоол гарсан шүү гайс. Окей. Мах байна уу? Энэ сэрэг. Мах байна. Мэ. Оо, юу болоод байна? Тийш яваалаа. Би чагараа явуулчихдаггүй шүү дээ яг. Мэдхгүй чичгэнэ гэсэн. За бай бислэг. Ба дахиад байцаа авах юм байна. Аягуугаарэ мэ. Ба байцаа. Аа. За ирлээ. Сэрэ энэ талхруу хийж хийж. Аа, махтайга өгөх гэдэг болов. Аа, за энэ ч аягуугаарэ. За. Ой, ёй. Зомби та. Хитцээ да. Тогтохгүй нэ. Тавг. Угацсан уу? Угач гэлц. Энийг тавьчих. Аа, дуу угацсан байна шүү. Окей. Шараарэ. Яна хин мах тэр хизүүлээ мах мах байна уу шарсан мах байна уу шарсан мах байх гэж сарахч юмсан ер нь бол бүгд махтай юм байна 3 4 мах өгчээ 2 зэрэг шараад байна оо гэс нотороо дэр явлаа моги аваарэ яраа хүрээ оо яа та шоо одоо хэд дахь дахиад 2 дахь цагаас өгөөч наад наадга өгөөч яа оо хин дэвч цаад өгөө Я болцсон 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 болцсон. Надаа. Махаа өгөөч. Аа, тавгүй болцсон шүү дээ. Бистэй хийж тээ. За тэр өнгөрсөн. Оо яа, би ийшээ явахгүй. Яа, ирчих тийм байна. Сэр, сэр өгч шидэг. Сэр шидэг. Маа. Аа, окей. Окей. Одоо талхаа. Окей. Ой, тэр махчих нь. Махаа ой. Оо яа. Тавга. Тэ 500 гэхдээ гайгүй болохоор биш үү? Болохоор биш үү? 1 минут талах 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 1 минут. Талах. Тэр байцаа тэр чинь тэр доороо гашлаа. Оо. Оо. Тавч чи доороо штэ. Одоо энийг ингээд үгүй дээ. Мачи. Махаа гоч. За хоёла талха зүгээр ингээ зүгээр ингээ тавьчих уу юм та. Ээ босоо явуулнаас үе. Яагаад над дээр байцгүй. Шууд чи бохроо явуулаарэ разнаа. За бай. Окей. Тэ зүгээр дан ганц махтай. Үй мах бай өрөөсөө өгөөг юм биш үү? Харин. Очисгүй. Үе. What the fuck? Ба. Эх махаа чи тийм байгаа мэт аа. Oh my god. Түгэр соцооч дээ. Аа зөө чич авцоо. Эш. Түгэр байж инж та. Махаа өгөөч. Ма. Үе. Ямар ч үеийг хоёр дахих юм аа. Shit. За. За махнуудаа гяс өгч. Хирчээд яниц. За окей би шууд. Яг хэрэгтэй хүнсний юуноодыг би ихлэх шууд өгч. За хоёр талах, гурван талах үрчээд үү, тий. Тэгээ. Энэ зарим энэ хараа. Ингэдэм байл дэж шт манахаа. Зарим уууд дээр аа хоолоо гаргаж өгтөл нь юу яадаг юм бэлээ? Цаг нь гүйдэх юм бэлээ?
Сонин байгаа биз? О тийм үү. Маха өгөөч. Бай бай. Яа, би зөвөр мах үтээсэн байна. Бай. Аа. За. Тэр мах яваад гэсэн шүү. За би дээр тавих юм аа. Гүтэр бол сайхан тайван байна оо. Оо, сэбэно. Сэно. Я. Оцон таса. Оо, бортем дэвсэм аа. Нэг сэр өгч. За, сэр явуулсан. Нэг мах. Мэ мах аваарай. Ахаа мах. Явуулсан. Сэр ирлээ. Сэрийг хаачих шүү дээ. Энд дэр. Аа, за. Nice. Мэ нэг мах авсан мэ аваарай. Гэт нэг мах явуулсан. Бохор. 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 Сэр явууллаа. Тэр энийг хайрлын тав гэр өгөөч. Бохор аваарай. Би бохрыг аваад угааж. Мэ мах хийгэрэй. Үтгээ явуулсан. Энэ махыг шарсан махыг хийгэрэй. Одоо контролоо санаж шүү. Оо. Тавк хазаг гэнаад мах чинь. Ма энэ махыг авчих. За хертсэн байцаа явуулсан. Оо ээ үгүй шүү. Ой ой. No, no, no. Натаа шууд гаргаж штэ. Энэ мах энэ бидэн болт штэ. Одоо хоёр мах байна. Одоо энэ байцаа хийгээд орвол өглөө шүү. За бэслэг байцаа над руу явуулъя. Бэслэг байцаа над руу явуулъя. За мах явууллаа. Ма мах явууллаа. Бэслэг явуулъя. Бохро оо бохорч ороогүй шті. Ер нь хоёр байцаа хоёр юу хэрэг болох юм бэ? За зоккетгээ явуулчих. За би бохрыг ирэнгүүт нь би угаачих. Хаа тавьж байгаа юм бэ? Мах чинь төлөгдлээ. Бохор биш өөрөө очих шті. Яа, танайс. Болч болч. Оо, бит хоёр бол энэ бол зүгээр. Хэлэр болчихно өө зүгээр. Мах байна уу? Сэр. Энд байж шээ. Сэр явуулсан. Тэр сэрийг авангуутлаа шууд гаргаж өгөх. За байцаа явуулсан. Амгийн тавгаагаар. Миний тавгийг өгөөрэй. Миний тавгийг өгөөрэй. Хэд нэг сэр явуулсан. Бохор явуулсан. Миний хайруулын тавгийг өгөөч ээ. Оо. За нэшэ мах сэр явуулъя. Бохор мах сэр. Мах шаргатсан шүү. Окей. Наад мах чи тавиад өгч. Хариулт тавиа. Сэр явуулсан. Эх хүүти. На мах өгч надаа. За бохор явуулсан. Энэ угаагтаагүй бохор энд байсан биз дээ. За наадтандаа байцаагаа ич. Махтнууд ахиухан шиг явуулъя. Байцаагаа гэрэй. Зай, 30 секунд яна хордлаар. Хөөе, та хоёр битий. Битий солиулчих юм хөөе. Надад тавиач. Юу хийгээч. Энийг аваач хөөе. Бохор аваач. Бохор аваач өгч штэй. Ямар солиулчих юм бол. Юу ингэ суугаад байгаа хурлаач яна бохор бохор угаагаач. Хурлаач. 10 секунд. Оо. Энийг аваач. Нэм. Чамаг үйл. Тосоо. На тавгаад тавгийн дээр шууд на маха тавиа шууд өгчих. 3 2 1 дуустал яана. Автомат сандруулагчтай юм аа. Йоо, яар тартны байва ёо. Йоо. За. Ой. Ай. Кевин. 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 Кевин тав. 560 оноо. Машины замтай за. Чигний. За, шууд ихний захиалаг юу вэ хаарцгаая. За, шууд. Мах зүгээр мах. Мах бууз орж ирж байна. Мах ээж чинь арай олон машин явах юм шиг надад санагдаад байна. Би дахиад баах байна гайс голно. Ооши. За чи арай ийгүү шүү. Аа. Би энэ энэ хэдийн юм хаалга онголгоод байгаа юм шиг. Би завсаа. Юу яхуу. Замдэр гарч. Замдэр гарч юм ирчих чи арахгүй шүү. Би аа нэна. Ой биш үү. Юу яа. Порчитер. За за за. Үе хийдгээ хийгээч. Хийдгээ хийгээч. Тэстэй штэ. Үе. Юм шидгөө. Аа, энэ хэрэггүй юм байна. Лунг чи хэрч шаардлагагүй гэдэг лөө. Хэрчэн хэрчэн. Лунг хэрчэн. Олигаар, тэр олигаар, тэр олигаар. Эний яа, хэрчтэм үү? Хэрчэн.
Энд чи. Ма энэ гаргаад тав байна уу? Биш, гурлоно. Гурл наач байгаа. Гурлтай болох юм уу, тий? Энийг хэд юм хаалх он болгоод дургуур гээд. Хөө тэр хоолыг аваач хөөй. Яй, ухчих байна уу та? Бисе юу? Аавар болтлоо шүү дээ. Энд байгаа мó. Хоёр тал руугаа гаргаж өгд юм байна ой. Аль руу ч гаргаж өгч болох юм байна ой. Хоолоо. Яа! Энд ч тест зүсгэд хийсэн байна. За гаргасан. Одоо зүгээр загас. Оо! Натач одоо. Үгүй шээ явахгүй. Натач чигэн чих. Аа! Заа байгаад. Яна, тэр хотгаач. Яар хаши бэ? Оо. Тэр үстэ. Ой, тавгада дэвчих шүү. Hey boy. Заа мо. Бацаа нуу. Чигсэн. Чигсэн юу юм? Нөгөө заагсан. Юу юм? Хуй. Яа. Яг тэр машин бас анхаарал тавина гэдэг чинь бас ямар хэцүү бэ? Тэр чичигнэ дундлаа бүр. Сам орхоо ерөөсөө яаггүй юм шүү дээ. Энэ сам орхоо яаж байгаа. Энэ ягаад ганц цагаас жигнэгдэж байгаа? Төрөн байсан юм аа гэсэн юм байна. За хүлээж байгаа дөхөс гарч ихэрнэ. Биш энэ чи бас жигэндэг үлөө. Наа жигэнд өнгөрч өнгөрсөн. Йоо. Сахан даа. За Кевин го чангараад л шүү. Зашгийн амар ядар. Тэгтээ сам орхоо дүүрсэн баа. Махтай бууз, зүгээр махтай бууз. Ингийн махтай. Ой. Айг угалахгүй. Энд чи гурил хэч юу? Ээ. Оо за. Сам орхоотой. Энийг сайхан чиг. Дахиад сам орхоотойгоо чигнэд гарангууд нь. Тэр арт яг арт чинь таваг байгаа юм шиг. Замхлаа бууз. За замхар. Яга зүгээр заас цахиалахгүй байгаа юм бэ? Shit. Хачуутан сандраа тавьчихлаа. Би хийцэн үү хийцэн. Хүү ээ, салхи нь ямар хэцүү юм бэ? Харин тий. Одоо маш явна. Би бууз. Юу аваад өгчлөө. Юу аваад өгчлээ. Ээ, гаргаж өгөх хэстэйсэн шүү. Яа. That's. Би залхи. Хит орох хэстэй байлаа. 500 хэдвэл та. 569. Айл энэ гараад та. За за машин дарилчих шүү. Йоо. Хөтөш шүү. Нэг. Яна, нэг хоол байлуулна. Бодлоо доо. За. Дарилчих шүү. Зайлаад өг ёо. Машин цаад гараад сэвэн. Зайлаад өг ёо. Дарилчих тасчих. Яна тэр. На бот шууд шууд энэ дээр шууд гараа тавга тав. Одоо амжтай. Тавга тав л да. Юу болоод байгаа? Тавга тав л да. Үгүйштэй би. За. Тав бараа загсаадах юм. Сам. Тавг. Сам. Сам шүү. Сам уу гараа манах. Мах. Я. Зүгээр махтай бууз гараагүй юм биш те. Oh my god. За дахиад нэг хэрэгтэй мэнэ. За цахиалга алдахгүй шүү. Алдах бол оноо асч шүү манайха. Цахиалга алдахгүй. Тэгвэл л оноогоо л хөрцөн байгаа. 30 секунд дамжин шүү. За одоо нэг аяг хэрэгтэй, тав хэрэгтэй байна. Энд доо гарсан шүү. Энд угаацсан. Энд засаг өгч, засаг энэ засаг өгнө. Энд гарсан шүү. Энд засаг өгнө. Шууд энэ дээр. Наад тав. За шууд наад авч, шууд авч. За шууд өгч. За найс. За энийг гарангуут нь буура авлаа. Тосла. За. 560 биш үз. Корхомо. Oh my god. Наши. А. Наатарах тавжилтаа үзлгсэн. Аха. За бохраавар. Яа! Яа чи яг хаал авчих хөх гэж чи цаяг. Самтай юу гарсан аа за окей. Үхрийн махтай. Махтай гарч лоон гарч одоо дахиад нэг самтай. А за сам хэрчсэн байгаа юм байна. Одоо зөвөр нэг
За хоёр дахь. Яа. Дөрөвч нь өгчтэй. Ой трол. Трол. Яа. За тавг байна, тавг байна, тавг байна. Тавг. Хэ, тэнд байх юм аа. Йоо. Хаалаа. Та наа тавч, та наа тавч би энэ даваад өглөө. Ра яна. Юу бэрээ одоо бэ? Ажийн. Уу. Зурч өгч үү. Надаа өгөөч. Надаа өгөөч. Йоо. Я. Энцгэ. Хоёр загасчих юм биш үү? Загас. Энэ загасны араас дахиад загас юм биш үү? Ой, энийг гаргачих. Шууд чигэн чих на загасаа. Хэрчсэн загас мэн шүү. Цэвэрхэн аяг байна уу? Энд дэн, энд дэн, энд дэн, энд дэн. Угаацаа, тарчаа. Мэ. Гаргаарай. А! За тав гэрсэн шүү. Нэг тав гэрсэн шүү. За одоо ингэж зүгээр дуусчих юу? Дуусчих. Өгөр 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 өгөр. Гүү гүү гүү. Заас ирэхгүй ирэхгүй ирэхгүй. Ирэхтэй. Ламаас чинь дүүхгүй. За за. Анаамц үүдэг гэдэг чинь бас болж штэ. Амар давл. Яй. Аяг болцсон биш үү хэвэл бас. 2 3 дахь дээр ядчих. За 4-ийн 4. 4-ийн 4. Намгийн тоглоочлыг гэдэг юм штэ. За, let's go. Нөгөө нэг хүмүүс шарах юм байна. Оо, салхитай байна штэ. Махави. Уу! Хүмүүс санаагаа бай. Хүмүүс санаагаа бай. Оо, хүмүүс. Аа, салхины дагуу л явах юм байна манайхаа. Оо, ядчих бас энэ хөт. Йе. Хийсэн дагаад байгаа унцлаа ави. За, хүмүүс шарсаа. Дахиад шарах шүү манайхаа. Дахиад хамгийн ихтэйх нь дахиад шүү. Окей. Дахиад байна уу? Йой. За дахиад шарсан йой. Энэ хүмүүс аягалсан шүү. Хүмүүс шарах. Энэ түмхийг авах. За энийг болонгууд нь. Ой, аяга одорч. Ой. Аяг маяг байна уу? За дахиад шарж байгаа. Шарсан төрсөн. За би энэ дээр дахиад нэмлээ. Дахиад нэмэрээ. Аха, дахиад нэмээд өглөө. Ой, тэр яваад өглөө. Аа, би дахиад тоглосон. Шарсан дахиад. Дахиад шараад нэмэрээ. Дахиад шараад нэмэрээ. Тэгээ дараас нь дахиад нэг дахиад байна. Яаж дуграад байна да. Тэгээ юуга авчаач. Энэ төмсөө авчаач. Энэ төмсөө авчльтаа. Please. За. Тэр зүгээр дүрлжин тавцсан дээр тавьчихгүй. Дахиад шарж гин, дахиад шарж гин. Тав байгаа юу? А тав тэнд байгаа юм. Яа, тэнд ч гэсэн явж өгнө. Яна манай хийх орлого вэ? Нүтгэхгүй. Ааша, ааша. Энд ягаад дэмсэх юм даа. Йоо, зүгээр рейл зүгээр. Зүгээр нүмс дангаарна. Бара альпар сайн халбар. За, ер нь ингэ байж идэв. Би хаалт унамаг байна яг манайхаа. Төмөс хэрэггүй дахиад. Хаан өрж байгаа юм бол. Дахиад өгөө чи. Салхиндаа туурдаад. Салхиндаа туурдаад. Баруун доор вэ шүү дээ. Яа, эсвэл ямар сев явах вэ? За, баяр та. Үй, таараа. Аа, оо, тэр. Сас. Апо та. Оо, энэ ара. Тэгэхээр вообще тавга нөө. Тавга ахгүй. Тавг тэр дээр угаалт түрээ хийжүүд байгаа. Оо, саяны төмсөг өгчгөөс шүү дээ. Яа. Наашлаа чи таа. Тэр шарсан төмс шүү. Оо, яна шарсан төмс дээр шарсан. Яа, яа, хаалта явсан. Хаалт гүгэр. Чичгээд. Яа. Аа, би юу тавга авчваа? Юу тавга авчваа? Тав байна уу? Бэ, нин дэ, нин дэ. За, тав гаргацсан шүү. Иш бос, иш шүү, тийч хэрэг. Одоо та надад тахиад юм байна. Унтлаа. Аа, нэг л их таашлан маашлан гэдэг хүмүүс. Арай ийм. Яа, зүгээр дуртай байгаад ордоорой. Яна. Энд дээр төмс тавиад зүгээр ингээд ингээд юу гал хийр вэ? Аа. Ямар ч зүгээр дахиагаа ийш тавьчих. Дахиагаа ийш тавьчих. Яа. Аа. Аа. Аа, тэр.
Ёо, хөө энэ дээр 520 оноо авах юм уу? Ош, ош. За энийг гаргаж ий дөө энэ төмсийг. Хөч хөч. Дахиад арай болоо. Наа төмсөө нааш. Ош, ош. Ма. Хайлоо. Тайван, гоол нь тайван. Шарсан маа. Наа гаргаж өгөөрэй. Аа шууд надад шиг гаргаж. Шараагүй шараагүй. Түлхээ. Уу яа роо хаалтаа унгаад хамаатай хаалт би яг байсан хаалт тэгэх юм байноу тэгээ сарагч аа тэр час дахиад нааш ирээрээ аа би унах хамаагүй би унах хамаагүй хамаагүй угаасаа хамаагүй хинч унах хамаагүй би сагстаа унтсан аа сагс нь гараад ирсэн 615 615 за хураага тэр гараад ирлээ Суши. Юу явчихсан биш. Суши. Суши гинэ. Хоёр талда замтай бай. 560. Ногоон нь ямар учиртай юм бол? Эргэн штт. Тэр байран солигдох юм байна л да, тий. Оо. За, байца. Өрцөө. Удаа. Дахиа. Энд цагс. Аа. Удаа байна уу? Удаа энэ чар, удаа энд энд юм байна. Йой штт. Мэ энийг аарэ. Надад чи хашаа. Би энэ тагуулч. Эхний хоолыг над дээр шүү гайс. За яа. Юу надад өгч? Удаа байна уу? Удаа яаж өгөх вэ? Аа над дээрээсээ. Над над чи дүн комата кара падар. За. Юу ажиллаа? Тавгалт. Надад дээр. Тэр удаа. Тэр доор тавгалтсан юу вэ шүү дээ? Аха тийшээ. Би яарэ би энийг тавгаад эхний хоол гаргаж байгаа. Хөш хаана угаах юм? Би ингээд буцаага явууллаа шүү. Тэр хаана угаах юм? Тэр би хаана өгөх юм болоо? Хоёр өгөх. Тэр тэр будаа хөө тэр будаа. Хагас авро. Аа. Ортлаа. Ой, хаал хаарлаа. Хаал хаал. Маа, маа, маа. Өвшөө би шин биш тээ. Маа. Аа, та би энэ талаа тавих юм байна. Тэр тав хагас авро орлоо. Зүг зүг гараад ирнэ. Тавг ургаад ирнэ. Ургаад ирнэ. Тавг бол ургаад ирнэ. Тавг бол гараад ирнэ. Мэ. Хаал биш. Хөй бахан хэрэгцсэн юмнууд яваад диш төй. Аа, ингэ тавиад байгаа юм аа. Окей. Аа. Аа, тэт чи. Аа. Бохро, бохро явуулаарэ. Чихэн канапа дараарэ, канапа дараарэ, канапа дараарэ. Аамаа. Аамаа. Бодаа, хоёр бодаа, хоёр бодаа. Бодаа аваарэ, хэрэгтэй бодоонууд аваарэ. За, эндээс ямар ч хамаагүй тавцан дээр тавьчих. Бохро аваад угаагаарэ. Энэ минь бол хэрэггүй шүү дээ. Ойлонт нь юунд байгаа хэрэгцсэн юм уу даа л авъя. Өтөр дууслаа нэг юм. Айлнах юу игээд байна? Шалсан юу юу байна вэ? Суши. Наад дурд чи яваад шүү. Энд юу хоёр гараа шүү дээ. Ба би нэг ингээд тавьчихсан. Бүр хамаг холч чигнээд юм лөө. Аа, одоо ингээд гарна. Ее хөөди. Өгөрцөйтэй. Тавг байна уу? Эндээс гарч ирлээ. Яагаад? Чинкер канапа дарах уу? Лаа юу? Юу ихтэй байдаг? Яна тэр тавг бохирлоо орлоо. Тэр тавгийг болно. Юу ихтэй байна да? Ан дан загас гарга тэр хараа өсрээд нь шүү. Юу явуулаач? Май нэг ам. Цинхэр канапа дараарай. Тавгэндээ тавьж. Цинхэр канапа, цинхэр канапа. Канапа. Аа за. Аа. Алдчихээ. Тэр хамгийн ихэнд нэг хоёр будаа явуулсан санаж байна. Тэрний нэг нь одоор л энд байсаа л. Бохор. Ара бохор угаагаад засчих ий дөө. Юу болоод та. Тэгээ уур шокнд орчлаа. Юу яа? Тэр нэг юу явуулчих шүү дөхөө. Юу? Далаан байцаа. Хөш. Наа замаар чи зөндөө явчихсан. Яагаад юу шидэж болохгүй байгаа? Яагаад юу шидэж болохгүй байгаа ингээд? Гүү гүү. Нэ. Яагаад шидэхгүй байгаа ингээд? Нэрээ яагаад шидэхгүй байгаа бэ? Яагаад шидэхгүй байгаа бэ? Кобра тэрэ чидил гэж хэлсэн болно. Дараарай. Ма. Нэг хоёр. Аа, наа таа гаргачих. Заа, тэгээ. Хүүе.
Чи. Уя бур. Ягаад Расмасаа дарч вэ? Би дарааг нь штэ. Чи компьютер тоосч байгаа штэ. Яа тийм би импортер байсан. Натха явуулчих хэлээд. Ээ, натха явуулчих. Натха. Чи чигнээд энэ. За, канапа. Хуйе. Зүгээр загас тавглал өгчөөч ээ. Авахдаггүй байх энэ тавгч нь. Йой, за, дахиад тий тавг. Хани тавг. Канапа дараарай. Канап. Аа, за. Ээ. Явлаа, явлаа, явлаа. Туртлаарай. Карав, карав, карав. Тэбээр гоо гараад. Жохон, одоо ер нь амжин шүү. Бити илүү юм өгөр одоо бүр төрөлчих юм шүү. Яй. За мэ. За канапа дараарай. Хинэ, кобра. Энд дээр тавьчих, тэгээ канапа дарч. За. За. Тэр чичгэнэ тунлаа. Одоо дандаа шууд өгөрчих шууд. Буда. Би засын авчин. Буда. За чадна. За. За найс. За өгөрчөө буда. Далаа буда чинь байна шүү. Өгөрчөө буда далаа байна. Далаа байцаа. Далаа байцаа чинь наа чи байгаа амжилт 1 секунд. Аа! За яг хөө. За цаам. За 4-6 энэ магадгүй сүүлийнх нь юу вэ? Дахиад Кевин үү? Oh my god. Мэдгүй. Oh no. Энэ дараах нь нэг юм нэгтчихлээ шүү. Энд Кевин нэгтчихлээ. Тэгээ энийг дараагийн эпизод дээр явна. Нэг эпизод дээр нэг л кэрн. Үлээх байхгүй. За 4-6 энэ магадгүй 4-ийн сүүлийнх байх. Энэ лөө арай. За юу вэ? Баяш ёо. Тинч. За урсдаг шатд нь хон. Бүрдээ. Юу вэ? За би дандаа дахиад хийчихье. Буда. Буда. Дахиад аа. А дахиад ийм байгаа юм. Мок. Энд юм хэрчдэг юмнууд тэр цаана байгаа юм уу те? Тийшээ гарах юм байна те. Хол тавгнуудаа ийшээ тавьчих заяа. Тэр шарх юм байна. Хэрчээ шарч байгаа шүү. Хөө гал гараад шүү. Шархана. Оо, лайв. Мөөгөөс хэрчих юм. Энэ явлаа. Энэ явлаа. Энэ явлаа. Итэр явлаа. Тэр сад тав. Хөө ие. Энд яаж байгаа юм бэ? Явчлаа. Явц. Хөө. Аа, хэрчдэг нөгөө талдаа гарчлаа. Яг ингээд тойргоор яваад байвал амар амар юм биш үү манайхаа. Үнд мөөг. Мөөг шараарай. Аа. Мөг дахиад явлаа. Надаа гарт байгаад байна. Мөг яадаг вэ? Шардаг үстэ. Шарна, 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 шарна. Нэг харилын тав байх байгаад их гайс. Харин тийш явчих. Тийш явчих. Гал гараад байна. Тэр. Энийг юу те? Буда. Одоо ийш юм байна. За. Надаа гараа. Одоо тэр дахиан дээр нэг буда ичих. Дахиан дээрээ. Аа. За. Найс. Одоо мөг зэрэггүй юм шиг. Одоо дахиа шүү. Одоо дахиа. Oh no. Энд дахиа. Oh no. Энд дахиа. За би бохор угаалаа. Ий тэр дахиад чичигнээд байна. Ма. Дахиа байхгүй мө. Дахиа гаргацсан шүү дээ. Дахиад дахиа. Дахиад би гаргацсан шүү дээ. Хаа нугаа? Одоо махтай. Одоо таа махтай. Аа. Тав энд дэн энд дэн энд дэн. За би тав аваад очлоо. Наша бодлага. Ий. Тэ дими ха. Яй. Ач яваад гэн. Яа, тавг. Я тавг байна уу? Тавг энд байна штэ, би угац энд байна штэ. Вэ. Тэр мөг зүйл байна. Энэ ин шарц юм уу? Шарга юм. Мөг энэ мөг шарцсан мөг шүү. Мах. Энэ шарцсан мөгийг яах вэ? Тийш гаргачмарх юм. Энийг гэлс гаргачих идэх үү? Наа тавга. Та нар махнуудаа ирчихгүй юм уу? Алло. Энэ яагаад ингэ хуурай газар хүртэл гулгаад тах юм? Үг тэг санагдаад байна уу эсвэл? Энэ хэрчтэй нэчих ба. Дахиад. Энэ хайруулын тавг хайчихсан юм бэ? Дахиад. Тинч хайруулын тавг хайчихсан. Дахиад. Дахиад. Оо. Энд юу н дахиад яваад байгаа юм бэ? Оо, нөгөө талд нь гарчлаад хэсгээд нь дэлгэрсэн. Ганц л хэсчдэг юутай юм аа бас ярьж байгаа. Харилын тавг, харилын тавг. Энд дэр тахиа нэмэх юм уу? Мах нэмэх юм уу?
Энэ юу хэлсэн биш тээ. Энэ дээр бүрито тавиад болоо юм штэ. Болон талхан тавиад. Энэ дээр ёо би унчлаа. Уун талхан шачч. Шарсан мөг. Тахиа. Шарсан мөг бодоо байна уу? Шарсан тахиа. Шарсан мөг бэ штэ тэнд. Энэ дээр. Энэ дээр тэр энэ бүрито тэ энэ дээр тавил та. Энэ. Оо. Юу ээ? Юу ээ? Юу шалгах уу? Тандри яг юу хийгээд яваад байгаа юм бэ? Мэдхгүй яг юу болоод байгаагаа бас зүйл таалахгүй байна. Зя. За хэлээ. Ха. Let's go, let's go. Дорн гомс. Зиба. Ингэж хэлэх юм уу? За би юм. За мөнх хэрчээ шараа. Дахиад унаш. Батша батша. Тахиа. За жоохон батша. Зүгээрээ. За мохад хэвчтэй. Оо энэ юу аа түрүүтэр үү. За тавга яга наанад хэч. Найс. За одоо тахиа. Гаргаж өгөх нь байна. Дахиа хэрэгтэй дахиад нэг тахиа байна уу? Аха, хоёр тахиа нийтдээ. Пяви, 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 пяви. Аа, тав гавад очсон. Хойл хойло яваад гэдгээрээс. Мэ, тав хэрэгтэй, тав хэрэгтэй байна. Ай, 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 ай. Яг хуайм нэрх дарах гэж байсан. За, энэ дээр жоохон цаг алдчихлаа. Тэгтээ яг хуай. Амжуулна. Хэлэн холдороо. Мэ. Йоо. Тэр гаргаа. Тэр махтай хоолыг гаргаад заа заа. Би энэ чинь шууд хоол аа тавг аваад ингээд ингээд мок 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 ин гараа. Oh no. Бүгд трэйод өгсө. Урсгал сэрмэрг байна. Унгаалаа штэ би чамаг. Sorry. Йоо, би унтлаа. Йоо, sorry. Цэрхэн тамаг барьж явж байгаа унтлаа. Яг чамаг унгаах гээд. Сайн үр. Алтар, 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 алтар. Гүгэрэ, гүгэрэ. Таш. Oh my god. За, мөгний цахилга билээ. За, мөгний шууд гаргаад өгье. Шууд гаргаад өгөөрэ. Ой тавг ядчихад ямар удаа угаагдд юм бэ шишээд. Мах. Бэчи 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 бэчи. Гүгэрэ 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 халдараа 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 халдараа. Оо бурууд энэ дэр дагуул болчихно. Хариулын тавг. Яагаад тэр нэг юм ийм тавьчих ба fuck. Аа тавьчих. Ой, энэ галчаад. Харилын тав хаана вэ? Нэг харилын тав хаана байна? Энд дэж штий. Энд яагаад? Будааны дор. Сайн энэ ч мах авчраа тавьсан байсан. Би аваад тавгалчлаа. За, зүгээр одоо одоо нэг хоол гаргаж, одоо нэг хоол гаргаж. Ганц хоол. Алтараа алтараа ээж нэх. Өөхгүй. Танер. Яс бэ? На тавга шууд тавьчих. Дахиа шүү, дахиа шүү. А за за хамаагүй, хамаагүй. За тийм нэ холтаач. А за. За за окей окей. 888 за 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 гэтэ оноо хаслаа тэрийг хаслаа амжих уугүй юу 888-аараа дуусах гоё л шүү 888 дууссаа оо 888 ястаа амархгүй юу байла энэс илүү хэцүү юу өгдөггүй юм баг биш нэрээ яг 8 дах нь уу барагт юм баг 8 дах дээрээ 888-аар давтлаа шүү дээ Йоо, бурхан бомбын орон минь гэж. За, бид нэрийг герт дутсан. Тэгээд. Аимшигтай байна. Дараагийн уу юу дүр яах вэ? Дараагийн эпизод юу болохыг үнэндээ хэлж мэдэхгүй байна. Зүгээр аамар байна. Тэгээд энэ цуврал барыг дуусчих магадгүй ингээд. За, за тэгээд дараагийн эпизод дээр уулзъя гэж найдаа. Тэгээд баяртай лайка дараарай, subscribe хийгээрэй. Bye.